За ингээ гэр бүлээрээ Солонгос улсад ирлээ. За тэгээд сая нөгөө юу н асууж байна. Ямар нэгэн танд төрөл чадсан байгаа юу ч байхгүй. Тэгээд бид тэднийг 7 хоног Солонгос улсын аж амьдралтай танилцаж бас юм үзье гэж. Гэр бүлээрээ ингээ явж байна. Тэгээд Инчоны юу? Тэгээ онгоцны буудлын дээр ингээд ирсэн. Ингээд гэр бүлээрээ ингээд За тэгээд ямар цоохон явж Солонгосын амьдралыг бас үзье мэдээ гээд тэгээд эртнээс төлөвлөсөн визийн чинь 7 сард өгдөө. Виз 7 сард өгдөө. 6 сард визээ өгөөд 7 сард гарсан. Тэгээд 20 хоногийн өмнө энэ нэг онгоцныхоо хилээдийг захиад дараа хямд байт юм байна. Тэгээд тэгж захиалаад тэгээд ингээд ирсэн маргаашнаас Сөүл хотыг ингээд гэр бүлээрээ үзнэ. Тэмцрээс одоо Солонгост байдаг одоо эрхэм таав хүмүүс маань ингэж тэгж яваарай гэж мэдээллийг бас өгөөрэй гэж та бүдээсээ хүсэж байна. За тэгээд энэний дор нөгөө нэг тэнэгүүд нь орж ирж юм бичих нь бас тодорхой. Тэгээд хэдэр тэлхэд бол одоо би мэдэхгүй. Ямар ч зөвхөн Солонгосын виз гарчаад байна, Шенгений виз гарчаад байна. За тэгээд банкнаас зээл авсан гарчаад байна. Намайг юм хийдгийг энэ бизнес хийдгийг банкнд нотолж байна. Энэ юунч нотолж байна. Виз өгөөд гарч байгаач нотолж байна. Тэгэхээр одоо өөр би юу гэж хэлэх вэ? Тэгээд тэнийг тороодууд нь бүтгээд доромжил улгаашуудынх нь үнэг дууцны төлөө ингээд зөвхөн хараалгуудаа яваад байгаа шүү дээ. Авилах шулгаашуудын чинь үнэг хийсний төлөө адалж байгаа зогсооноо гэж бодож байгаа бол маа шүү. Хараа үнэн үг хэлсэн хүн болгоныг бүтэн нэр бүлээнсгүй болтон бүлж байгаа. Тэгээд өөрсдийнхөө хулгайг нуун дарагдуулъя гэж байгаа бол маа шүү. Нэг хүн шантаажлсан байдгийн бол түүгээр авчиж шоронд ич. Би хөрөнгө оруулалтаа бүрдгүүлдэг алан тушаалтан чи биш. Одоо надад асуудал үүсгэнэ гэж байгаа горцны чинь гарцаа. Тим юм байдгийн бол надад нэг хийсэн буруу юм байдгийн бол түүгээр өргөдлөх чаа. Би шалгуулъя. Надад өөр ял байхгүй. Надад өөр хүнд хийсэн гэм байхгүй. Би бусдын айдал довоон шаардуудад амьдрсан бол өнөөдрийг шиг байтугай би амьдрах залуу гэж би өөртөө зүгээр бодож байна. Маа шүү. Тэгээд хууль шүүхийн байгууллага та нар намайг өгөөж шалгуулах хэрэг чинь байж тээ. Би шалгуулаа чи өргөдөө өгөөч. Зүгээр хууль шүүхийн байгууллагатаа өгчих. Би тэнцээ очиж шалгуулчих заяа.